дуулаад нэг асуудал байгаа. Би түрүүн хэлсэн. Энэ хуулийн шимтгэлийн асуудал. Тэр шимтгэлийн асуудлыг одоо ярьж зөвхөн 20 оны хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ биш. Бодлож авах чагаа тухайн жилийн хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр одоо тогтоох энэ боломжийг бид нэгдүгээр таних хэрэгтэй гэж. За хоёрдугаар асуудал бол түрүүн одон төхөө гүшүүн жигсэн асууж тодруулж яагаад энэ. Энэ бол ганцхан малчтад зориулсан хууль биш юм аа. Энэ бол малчин хоорон хөдөлмөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад бол 160 гаруй мянган энэ нийгмийн даатгалын хуваарь сайн дураараа нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа жижиг хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа энэ хүмүүстэй л хамааралтай хамрах хүрээн юм. За 3 дугаар асуудал бол яг энэ хуультай шууд хамаарлаггүй ч гэсэн ер нь одоо ингээд цаашдаа бид нар энэ нийгмийн даатгалын 5 сангийнхаа асуудлыг бид нар нэг эргэж харах ёстой. Эргэж харах ёстой. Одоо хамгийн наад зах нь гэхэд бид нар энэ ажилгүйдлийн даатгалын сан гэхэд жилд нэг 40-60 тэрбум төгрөгийн орлого олдог. А тэгээд нэг 23 мянган хүнд нэг ажилгүйдлийн даатгал олгодог нэг ийм сан байгаад байна. А гэтэл өнөөдөр Монгол улсад одоо ингээд энэ цар тахлын үед чинь ажилгүй болсон. Яг өнөөдрийн байдлаар одоо ингээд ажилгүй болсон байж байгаа хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа энэ чинь баг үндэстээ 200 гаруй мянган хүн чинь ажилгүй орлогогүй болсон ийм нөхцөл байгаа байхгүй. А хэрвээ Монгол улсад ажилгүйдлийн сан байгаа юм бол өнөөдөр энэ өөрөөс нь шалтгаалаагүй цар тахлын аюудаас болж ажлын байраа алдсан байж байгаа нийгмийн даатгалын шимтгэлээ төлдөг энэ хүмүүст хүртээмжтэй байж аж тэр нь өөрөө ажилгүйдлийн сан байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс ажилгүйдлийн сан гэдгийг зүгээр ингээд нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа хүнээс нэг хуваар тооцож авчаад ингээд одоо юу гэдэг нэг сайд дарга нарын гэдэг юм уу нэг яам тамгын дарга нарын тушаалаар ажил талагдсан хуулиусаар ажил талагдсан хүмүүсийн одоо тэр цалин нөхдөг ийм сан байж өрөөсө болохгүй юм байна. Энэ сар тахал чинь өөрөө ингээд бидний бүх юмыг шалгаж шүү дээ. Бүх юмны шалгуур болж байгаа байхгүй. Тийм учраас цаашдаа Монгол улсад энэ ажилгүйдлийн даатгалын сан гэж байх юм бол байсан шиг байх ёстой л гэж би ойлгож байна. Тэр шимтгэлийн цөмөрөөр эргэж харж үзье. А ингэжээч өнөөдөр тэр ажилгүйдлийн сан дээр үүссэн энэ хоримтлууд чинь тэр шимтгэл төлсөн тэр хүмүүстэй өгөөжтэй юм сан байгаа байхгүй. А гэтэл энэ манах энэ ажилгүйдлийн сан, тэтгэврийн сан, тэтгэмжийн сан, үйлдвэрээ бас мэрэгжлээ шалтгааллах өвчтний сан гэдэг ингээд энэ 5 сан байгаа юм л. Тэгээ энэ 5 сангийнхаа менежментийн асуудлыг бид нар яг өөр маягаар одоо хийхгүй болов зүгээр нэг төсвийн нэг хэсэг юм шиг ингээд бид нар ерөөсө хараад байж ерөөсө болохгүй байхгүй. Энэ чинь төсвийн нэг хэсэг биш байхгүй. Хүн бүхэн өнөөдөр ингээд энэ 5 санд хоримтлал үүсгэж байна. 5 санд хоримтлал үүсгэж байна. А гэтэл энэ 5 санд хоримтлал үүсгэж байгаа хамгийн гол үндэслэл бол би ирээдүйд миний амь насанд ирээдүйд миний одоо ажилд хийж байгаа ажилд эсвэл би за ойн ч юм гэж. Зарчмын хувьд бол дэмжиж байгаа энэ бидэрт нэг чухал асуудал бас байгаа даа. Нийгмийн бодлогын байнгын хороон дээр бас энэ цар тахлын үед хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа 117 мянган хүмүүсээс нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой хүсэлтүүд ирсэн. Энэ юу юм гэхээр ихэнхэнд хуваарь хөдөлмөр хуваарь төлдөг нэг хэсгийн нэг 50% нь ажил олгогчийн зүгээс юм уу нөгөө тэр хүнийг одоо гэрээгээр ажилуулдаг хүн төлдөг 50% нь тухайн хүн өөрөө хуваарь очиод төлчдөг. Тэгээ одоо сая цар тахлын энэ үед энэ хүмүүст маш хүндээр тусаад байгаа учраас энэ асуудал дээр бас анхаарч өгөөч гэх. Тэгээ бид нар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдэд хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа энэ 116 мянган хүмүүсийнхээ асуудал дээр яаралтай арга хэмжээ авах бас үүрэг чиглэл өгсөн байгаа юм. Тэгээ бас дөрвөн ба түүнээс дээш хүүхэд төрүүлсэн ихтэй холбоотой асуудлууд энэ дээр цуг ирсэн байгаа. Дээрэс нь энийг бас бид нийгмийн даатгалын шимтгэл энэ яг нэг удаа шимтгэл нөхөн төлөвлөх тухай асуудал орж ирж байна. А ер нь бол Японы засгийн газраас болоод Европын хөгжлийн ассоциацаас манад нөгөө бичил хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг цар тахлын энэ үед нэн хөнгөлтэй нөхцөлийн зээлээр дэмжих санхүүжилтүүдийг бид их хурлаараа баталчаад одоо сангийн яамнаас хөдөлмөр нийгмийн хамгаалалтаа хамтраад бас хэрэгжүүлэх гэж ингэ явж итэл бас л нийгмийн даатгалын шимтгэл төлөөгөө нөгөө нэг яг жинхэнэ зорилттой бүлэг болсон хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс нөгөө малчт маань эдгэр маань бүртгэл байхгүй мэдээллийн нэгдсэн сан байхгүйгаас асуудал үүсэт байна гэд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд бас ярьжсэн л да. Тэгэхээр бид нар өнөөдөр энийг мэдээж зарчмын хувьд нь бол дэмжиж байна. Гэхдээ нэгтгэхээ тэр хүмүүстэйгээ энэ яаж нэг нийгмийн даатгалын шимтгэлд хамрагдч чадаагүй тэр хүмүүсийнхээ бүртгэлийн самаа бий болгож ялангуяа цар тахлын энэ үед төрөөс явуулж байгаа энэ бодлогод хамруулах асуудал бол маш чухал байгаа юм аа. Тийм учраас нийгмийн бодлогын байнгын хороо мэдээ зарчмын хувьд дэмжиэд харин орж ирсэн тэр хүмүүсээс үргэлжлээ энийг бас асуудлыг нийтэд нь харах нь их чухал байгаа шүү гэдгийг бүр зарчмын заавал хэлье гэж бодож үг хэлж байгаа юм аа. Тэгээ дэмжиж байна.
хоёр гишүүн дэмжиж өгөх үлээ. Сандгийн бэмт цогтөг шүү. Хөөсөн ажиллаж. Би болчихоо Ганбаатар гишүүнд болоо. Заа, Замлын Ганбаатар. Дэмжих байх үстэй. Дэмжихгүй бол би үгэл. Замлын Ганбаатар гишүүн. За, энэ хуулийг дэмжиж гинэ.